Амьдрал дээр бодитоор тулгарч болох нэг асуудлыг судлангаа ерөнхий боловсролын сургуульд үздэг магадлалын онолын бүлэг сэдвийн агуулгын бараг тал шахуу хувийг нэг доор авч үздэгэй. Энэхүү видеогоор бид дискрет сансрын үсэгч түүний тархалт, үүнээс тухайлан бином тархалт, улмаар дискрет сансрын үсэгчийн математик дундаж, түүний хэрхэн олдог тухай, математик дундажийн шугаман чанар зэрэг зүйлс авч үзнэ. Ингээд бодит амьдралаас урган гарсан нэг бодлого авч үзье. Өдрийн аялал зохион байгуулж хөтөчгийн амжиргаагаа залгуулдаг нэг залуу байв. Тэр аялалдаа 20 хүний асуудал бүхий автобус түрээслэж ашигладаг ба аяллийн захиалга авахдаа урьдчилгаа болон хүн бүрээс төлбөрийн тал хувь буюу 50,000 төгрөг авдаг. Төлбөрийн үлдэгдлийг аялалд явахаар хүрэлцэн ирэхэд нь авдаг ажээ. Мөн автобус жолоодох зэргээр түүнтэй хамтарч ажилладаг нэг залуу бий. Хамтрагч нь нэг удаа заримдаа сул судалтаа явах юм. Тэгэхээр илүү захиалга авъя. Судалгын улмаас захиалга цуцлахад хүргэл захиалгын төлбөр дээр нь нэмж 50,000 төгрөг нэмээд өгчгийг гэсэн санал гаргав. Ингээд мань залуу шинээр төлөвсөн аялалдаа зарим хүн ирэхгүй байж магадгүй хэмээн найдаад нэг илүү захиалга авчээ. Тэмхүү ирээгүй хүний урьдчилгаа төлбөрийг буцаадаггүй тул тэр нь сул орлого болно. Илүү захиалга авсныг мэдсэн Мойсин статистикийн ангид сурдаг оюутан найз бүсгүй нь ашигтай хэсгийг нь тооцоолгүйгээр ингэж болохгүй хэмээн өглөө. Улмаар бүсгүй оновчтой шийдвэр гаргахад шаардлагатай статистик дүгнэлт гаргахаар ажиллаж эхлэв. Нин тэргүнд манай бодлого магадлал ба статистикийн бодлого болохыг тэмдэглэе. Иймд бид сансрын үсэгч түүний тархалт гэдэг ойлголтоос болтой харгахгүй юм. Нэг илүү захиалга авах нь оновчтой шийдвэр болсон хэсэг нь орлогоос шууд харагдана. Иймд нэг илүү захиалга авсан үед олох дундаж орлогыг эрдэм үеигтэй жишэх байдлаар тэмхүү илүү захиалга бол ашигтай хэсэг тухай дүгнэлт гаргаж болох юм. Нөгөө талаас орлогын хэмжээг аялалд явах хүний тоо бүрэн тодорхойлж чадна. Ийхүү өмнө зохион байгуулсан 15 аялал тус бүрт харгалцсан хичнээн хүн явж байсныг дольж тогтоов. Аялалд явах хүний тоо ийхүү сансруугаар хилбэлцэж байгаа тул орлогын хэмжээг тийхүү дунджаар авч үзэж байгаа юм. Мөн энэхүү мэдээлэлд үндэслэн ирээдүйд олохоор хүлээгдэж буй орлого буюу дундаж орлогыг урьдчилж тооцоолох боломжтой. Ийхүү зэт хувьсагчийн математик дундаж буюу хүлээгдэж буй орлогыг олохын тулд эхлээд аялалд явахаар хүрэлцэн ирэх хүний тоог илэрхийлэх X хувьсагчийн тархалтыг олох хэрэгтэй. X хэсэгч ямар утаг авах боёо нийт хичнээн хүн ирэх нь захиалга өгсөн хүн нэг бүрийн аялалд явахаар хүрэлцэн ирэх хэсгээс хамаарна. Хүн нэг бүрийн аялалд явах үзэгдлийг тус бүрт нь AE гэж тэмдэглэе. Улмаар асуудлыг хялбарчлахын тулд захиалагч нэг бүрийн аялалд явах хэсэг нь бусад аялагчдаас хамаардаггүй гэж тооцъё. Эцэст нь X хэсэгчийн утаг AE үзэгдлүүдтэй хэрхэн холбогдохыг харууллаа. X нь аялалд явахаар хүрэлцэн ирэх хүний тоо байх тул энэ нь нийт AI үзэгдлүүдийн доторх хин нэг хүн аялалд явах гэдэг үзэгдлийг эвэгч үзэгдлийн тоотой тэнцүү байна. Магдлын онолд үүн шиг эвэгч үзэгдлийг амжилт гэж нэрлээд хэвшсэн байдаг. Иймд X хэсэгчийг амжилтын тоо гэж болно. Ийхүү сансрын үзэгдлээс хамаарч утга тодорхойлогддог хувьсэгч зохиож болдог бөгөөд үүнийг сансрын үзэгч гэдэг. Мөн амжилт илэрхүү, бүтлгүүтгүү гэдгийг тогтоохын тулд тухайн нэг захиалагчийн хүрэлцэн ирэх хэсгийг ажиглах хэрэгтэй болно. Ийхүү үзэгдэл явагдах хэсгийг тогтоохын тулд хийх үйлдэлийг магадлын онолд туршилт гэж нэрлэдэг. Манай тохиолдолд хүн нэг бүрийн хүрэлцэн ирэх нь бусдаасаа хамаарахгүй гэсэн тул хүн нэг бүр дээрх туршилтууд хамааралгүй болно. Магадлын онол судалж буй хүмүүс хамгийн түрүүнд үүн шиг хамааралгүй туршилттай холбогдох сэдвээс эхэлбэл зохимжтой байдаг. Захиалга өгсөн хүний тоог N гэе. Тэгвэл A1 гэхмэчлэн AN гэсэн N ширхэг үзэгдэл буюу N ширхэг туршилт авч үзэх ёстой болно. Өмнөх слайд дээр AI үзэгдлийг амжилт, түүний эсрэг үзэгдлийг бүтлгүүтэл гэж нэрлсэн. Бас туршилтуудыг хамааралгүй гэж тооцсон. Улмаар X хэсэгчийг N ширхэг туршилтаар илэрх амжилтын тоо гэж томьёолсон зэргийг сануулъя. Харин одоо X хэсэгчийн утаг жижиг X-тэй тэнцүү байх магадлалыг олцгоё. Слайдын төгсгөлд энэхүү магадлалыг олох бодолд эхлэл харагдаж байна. Тус магадлал нь манай бодлогын хувьд яг X хүн хүрэлцэн ирэх магадлалтай адил юм. Иймд X хэсэгч 0, 1, 2 гих мэтчлэн N гэсэн утаг авах боломжтой. Бодлогын үргэлжлэлийг дараагийн слайдаар үзье. Юуны өмнө үзэгдлүүдийн огтлцлыг үржих нэгдлийг нэмэх тэмдгээр тэмдэглэсэн байгаа хэлий. Энэ хүний яг X нь ирэх гэсэн үзэгдлийн хувьд олон янзын хувилбар бий. Хувилбаруудын тоог олоход бидэнд комбинаторик багахын хэрэг болно. Энэ нь N ширхэг ялгаатай юмсаас X ширхгийг сонгон авах хувилбарын тоо болох бөгөөд үүнийг N-с X-ээр авсан хэсэглэл гэдэг билээ. Ийхүү комбинаторикийн дүрмээр N хүний яг X нь ирэх гэсэн үзэгдлийн хувьд CN-с X ширхэг ялгаатай хувилбар байна. Цаашилбал хувилбар бүрт X ширхэг амжилт, N-с хэн нэг ширхэг бүтлгүүтэл бий. Энд амжилтын магадлыг P гэж тэмдэглэлээ. Энэ нь аялалд захиалга өгсөн хүн бүрийн хүрэлцээ ирэх магадлал нь адил гэсэн үг болохыг сануулхын зүйтэй болов уу?
Ингээд магадлалын аксиом ёсоор нийцгүй буюу нэг зэрэг явуутах боломжгүй өөр өөр бол давхцалгүй үзэгдлүүдийн нийлбэр нь үзэгдэл тосборын магадлалын нийлбэртэй тэнцүү болох, бас хамаарлаг үзэгдлүүдийн үржвэрийн магадланд үзэгдэл тосборын магадлалын үржвэртэй тэнцүү болохыг тооцож улмаар амжилтын магадлалын шин тэмдэглэгийг ашиглаад эмхтгэвэл слайдын төгсгөл буюу үр дүнд хүрнэ. 0.12 гихмичлэн n гэсэн утгуудыг сая болсон магадлалтаагаар авдаг x сансрын үсгчийг n болон p параметр бүхий бином тархалтай сансрын үсгч гэдэг. Тус тархалтын хувьд p нь амжилт буюу үзэгдлийн магадлал тул тэгээс их нэгээс бага утга авах ёстой. Нөгөө параметр n нь явуулах ажиглалт туршилтын тоо болох тул эерэг натурал тоо утга авна. Харин тус сансрын үсгч нь туршилтаар илэрх амжилтын тоо буюу тодорхой нэг үр дүнгийн илэрх тоог илэрхийлэх тул тэгээс эхлээ туршилтын тоо болох n хүртэл утга авна. Үн шиг төгсгөлөг ширхэг бас төгсгөлгүй олон боловч натурал тоогоор дугаарлаж болох утгууд авдаг сансрын үсгчийг дискрет сансрын үсгч гэдэг. X гэсэн дискрет сансрын үсгч нь жижиг x утгын магадлалыг түүний нэгт гээд функц байдлаар бичдэг. Бином тархалтын хувьд түүний нэгтийг хэрхэн бичгийг слайдын төгсгөлд харууллаа. Орлогын хэмжээ нь аялалд явахаар ирэх хүний тоо буюу x үсгчээр илэрхийлэгдэхээр байсан. Иймд x үсгчийг тусгаалан судлаад түүнийг бином тархалттай гэж тогтоосон билээ. Тус тархалтыг ашиглая гэвэл түүний параметруудыг нь мэдэж байх шаардлагатай. Манай бодлогын үед n-ийн захиалга өгсөн хүний тоотой тэнцүү болсон билээ. Тэгэхээр зөвхөн p параметр утгыг үнэлэх буюу олох хэрэгтэй. Бином тархалтын хувьд дунд чинь ямар томьёотой байдаг слайдын голд тэмдэглэлээ. Харин бид энхүү мэддэггүй байгаа дунд чиг түүрээс хөөж олох боломжтой. Ингээд онлын дундч болон түүрийн дундч гэсэн хоёр дундчийг тэнцүүлэх байдлаар зохиосон тэгштгэлээс үл мэддэх p параметр утгыг олж болно. Цуглуулсан тоо баримт буюу өгөгдлөөс x сансрын үсгчийн түүрийн дунд 19.6 гэж олдох бөгөөд улмаар өнөөг тэгштгэлдээ орлуулж бичээд бодвол p параметр утга 0.98 гэж гарна. Бид сая аялалд явахаар хүрэлцэн ирэх захиалагчдын тооны зөө тогтол буюу тархалтыг нь олж тогтоосон. Ингэснээр олох орлогыг судлах боломж нэгдлээ. Учир нь орлогын хэмжээ нь зөвхөн хүрэлцэн ирэх хүний тооноос л хамаарч байгаа билээ. Эхлээд илүү захиалга аваагүй буюу ердийн үеийн орлого ямар байхыг тооцож гаргалаа. Ердийн үе гэдэг нь захиалгын тоо n тэнцүү 20 байх тохиолдол юм. Тэгвэл орлогын хэмжээ нь n тэнцүү 20 хүнээс авсан урьдчилгаа төлбөр болон аялалд явахаар хүрэлцэн ирсэн x ширхэг хүнээс авсан үлдэгдэл төлбөрөөс бүтэн. Улмаар дундаж орлогыг тооцож гаргахад 1,980,000 төгрөг болов. Энд дундчин шугам чанар буюу нийлбэрийн дундчин дундаж тус бүрийн нийлбэртэй тэнцүү, бас бином тархалтын дундч ямар томьёотой байдаг зэргийг ашиглав. Одоо бид илүү захиалга авсан байх үеийн дундаж орлогыг олоод түүнийг энд олсон ердийн үеийн дундаж орлого болох 1,980,000 төгрөгтөө жишгээд л илүү захиалга авах нь ашигтай хэсэг нь тодорхой болно. Одоо илүү захиалга авсан байх үеийн дундаж орлогыг олъё. Энэ үед n тэнцүү 21 байна. Тэгвэл орлогын хэмжээ n тэнцүү 21-с 100 хүн ирэх эсвэл бүх n тэнцүү 21 хүн бүгд ирэхээс хамаарна. Эхний тохиолдол нь угтаа бидний саяхан тооцоолсон ердийн үеийн орлого юм. Хоёр дахь тохиолдолд нэг хүний захиалгын цуцлагтай холбогдсон урьдчилгаа төлбөр болох 50,000 төгрөг буцаах, бас алданг болох 50,000 төгрөг нэмж өгөх гээд нийтдээ 2 удаа 50,000 төгрөг шууд хасагдана. Харин үлдэгдэл төлбөрөө энэс цахан нэг тэнцүү 20 хүнээс бүтнээр нь авна. Улмаар эдгээр бүгдийг эмтгэж бичлээ. Цааш нь орлогын дундаж олыг гэтэл энэ тэнцүү 21 хүн ирсэн эсгийг ялгаж салгах индикатор функцээс математик дундаж хэрхэн авах вэ гэдэг асуулт гарч байна. Иймд индикаторын дундажийг эхлээд олъё. Индикатор гэдэг нь өгсөн нөхцөл биелбэл нэг биелгүй болтыг утга авдаг функц юм. Улмаар түүний тархалт буюу ямар утгыг ямар магадлалтай авахыг хүснэгтээр үзүүлв. Эцэст нь нэг болон тэг гэсэн хоёр утга авдаг сансрын үсгчийн математик дундчиг олов. Математик дундч нь сансрын үсгчийн утгуудыг тэдгээр магадлалаар нь жинсэн дундж байдаг билээ. Иймд нэг гэсэн утгыг түүний магадлалаар үржүүлж бас тэг гэсэн утгыг түүний магадлалаар үржүүлж хооронд нь нэмсэн. Төгсгөлд нь x үсгчийг бином тархалттай болохыг тооцсон бодолт нэмж хийлээ. Одоо илүү захиалга авсан байх үеийн дундаж орлогыг эцэслэн олъё. Энд дундажийн шугам чанар болон өмнөх слайдын төгсгөлд бодож гаргасан индикаторын математик дундаж гэсэн үр дүнг авч ашиглалаа. Энэхүү илүү захиалга авсан үед дундажаар 1,980,862 төгрөгийн орлого олох ажээ. Хоёр янзын орлогын хэмжээг жишиж үзэхэд нэг захиалга өлөө авсны үр дүнд гарах хүлээгдэж байх орлого ердөө 862 төгрөг буюу тус шийдвэр дорхтой ашиг авч ирэхгүй гэсэн дүгнэлт гарлаа. Бүр цаашаал бол алдагдалт ч орж болох бөгөөд хэдийн байдалд хүрэхийг слайдын төгсгөлд тэмдэглэлээ. Иймхүү бид дискрет сансрын үсгч түүний тархалт үнээс тухайн бином тархалт улмаар дискрет сансрын үсгчийн математик дундаж түүний хэрхэн олдог тухай математик дундажийн шугам чанар зэрэг зүйлс авч үзлээ.